Tiếng khăn quay. За. За өнөөдрийн оролт оролцож байгаа дээр баяртай байна. Та бүхэн амраа мөнгөн гайлтая. Сонсож байна уу юу? Сонсож байна. Эхлээ. Болоогүй юу? Болоо, болоо, болсон. Болсон? Сонсож байна уу? Сонсож байна. Сонсож байна. За, сонсож байна. За, өнөөдрийн амраа мөнгөн гайлтая. Дэлхийн хэний хэмжээнд даяарчлагт хууль явс сэрчимжиж байгаа одоо үед бол угсаатны зүй хүн судлалын ухааны зэдэв улам нарийсч дүгнэлттэй хандах ажиглалтын аргыг хэрэглэж ард түмний амьдрал ах үе соёлын гүнд орж аливаа ёсын шил зам үеийн үүсэл хувьслыг олж тодох таатай нөхцөл бүрдэж байгаа. Судалгааны чиг баримжаа улам өсөж байгаа болно. Манай шинжилгээ ухааны ухаан бол тухайн ард түмний амьдрах орчин, мэдлэг сэтгэхүй зөвлөн нийгэм соёлын олон асуудлыг тал бүрээс авч үзэж, нэгэн хүндлэг зүйлийг шинжилгээ ухаануудын заагт шийдэж, өнгөрсөн ирээдүйн боломжийг өрдүүлж байгаа үедээ Монголын шинжилгээ ухааны академийн төв угсаатны зүйн хүрээлэнгийн угсаатны судалгааны эхлэл бол монголчуудын угсаагаар бол нийгэм соёлоос эхэлж түүхч Монголын түүхч эрдэмтэд ба олон арван соёлын гэрвэлч судлаачдын нэртэй шууд холбоотой юм. 1950-ад оны сүүл үе гэхэд мэрэгжлийн судлаач төрөн гарч судалгааны арга зүй боловсруулагдж, судалгааны шиг баримжаатай болсон явдал тухайн шинжлэх ухааны хөгжлийн их суурь гэж болно. Энэ үеэс Монголын угсаатны бүлэг дарахад түрхэлтэн уйгур саатангуудын талаар нэгэн сэдвэрт бүтээлүүд хэвлэгдэж байсан явдал олны анхаарлыг татаж, Монгол автны түүхийг өргөжүүлэн судлах боломж нээгдсэн юм. 1960-ад оны дунд үеэс угсаатны зүйн судалгааны чиглэлд шинэлэг хандлага зохиох болж, Монголын нүүдэлж малчдын уламжлалт соёлын хувьсэл өөрчлөлтийн талаарх хэлсэн дүүхтэй. Тухайн үед нүүдэл соёл зан заншлын хэрэгсээс илүү баядлчлан бишиглэж, түүхэн цаг үеийг тодтогж байсан явдал соёлын хүн судлалын эхлэл байсан гэж харах боломжтой. Хүн судлааны арга зүйн хувьд амьдралын бодит байдлыг их материалд тулгуурлах хандлага зохилж, хизээш үнсний алдахгүй угсаа соёлын баримт болон үлдэж байгаа явдал судалгааныхаа манай судалгааны бүтээлүүдээс харагдаж байна. Монголын угсаатны судалгааны үндсэн чиглэл бол нэгдүгээрт Монгол угсаатны нийтлэг бүлгүүдийн ахуй байдал, аж амьдралын хэв маягийг судалж, түүнээсээ улируулан уламжлалыг болж харах. Хоёрдугаарт ард түмний дунд өрнөж байгаа соёлын өөрчлөлт, ялангуяа үндэсний агуулгатай соёлын үүсэн тогтж байгаа үйл явдлыг тодруулахыг зохицуулж, тухайлбал мал аж ахуй, нүүдэл сүйшил, ардын мэдлэг зэрэг асуудлуудаас асуудлаар угсаатны зүйн системтэй судалгаа явагдаж байгаа болно. 1970-ад оноос эхлээд Монгол угсаатны хөгжлийн явцтай холбогдох асуудлыг нийтхэн дүнхийг оролдож эхэлсэн юм. Эдгээр судалгаанд угсаатны хөгжлийн нийтлэг ба өвмс тал, нийгэм соёлын хөгжилд хэмжилж байгаа байдал, хэрэг хандлага зэрэг асуудлыг тухайн үеийн хөгжлийн төвчөнтэй уялдуулан судалж эхэлсэн юм. Иймээс тухайн үед малчдын уламжлалт аж ахуй нэгж, ямар хэлбэрээр өөрчлөгдөн хувьсч байгааг судлах нь эрдэм шинжилгээний ач холбогдолтой асуудлын нэг болж байна. Энэ чиглэлээр хамтын бүтээлүүд бишигдэж, угсаатны хөгжлийн явсыг угсаатны ухамсар, угсаатны бүлгүүдийн уламжлал соёлд гарч байгаа хувьсэл, угсаа нийгмийн нийт
Хэлэг үрэлдэн тавтах зэрэг асуудалтай холбож ард түмний амьдралд гарсан өөрчлөлтийг тодорхойлох явдал байлаа. Улмаар 1980-ад оноос эхлээд монголчуудын угсаа түүх, соёлын уламжлалыг гүнзгийрүүлэн судлахад гол анхаарлаа хандуулж, манай судлаачид ихэнх аймагт аймаг сумд хэрийн судалгаагаар ажиллаж, удгийн онцлог ба угсаа бүлгүүдийн оюуны эдлэгийн соёлын үндэс талыг тодорхойлох оролдлого хийж, энийг үлрүүлэн авч үтсэн явдал бол энэ үеийн гол чиглэл зан. Тухайлбал хэмээн Монголын уламжлалт нүүдлийн мандач бий бол бусад угсаатан ард түмнээс ялгардаг нэг гол шинж бол монголчууд хизээнээс Төв Азийн аж ахуй соёлын хэв маягт хамардан тал хээрийн бүсийг мал аж ахуйар эрхэлсээр ирсэн байдаг. Нүүдэлчин монголчууд мал аж ахуйхаар эрхлэх талаар олон зуун жилийн туршлага хуримтлуулсан явдал чухам энэ аргачлалгаа нийгмийн хөгжлийн дагуу шинжилгдэн сэжилтийн байдлаар орсонтой холбогдуулан Төвхөн хүрээлэнгийн угсаатны судлаачид Монголын угсаатны зүйлх 3 бат бүтээлийг 1987-96 онуудад хэвлэсэн явдал бол гадаад дотоодын судлаачдын анхаарлыг зүй ёсоор татаж ирсэн юм. Харин 1990-ад оны сүүл үе гэхэд манай салбар сэдвчилсэн судлах чиглэлийг баримтлаж хит хитэн бүтээлийг орны хүртэл болгохын зэрэгсээр угсаатны энэ үеийн угсаатны энэ судалгааны гол онцлог нь бол сэдэвт болоод төслийн хүрээнд судалгааныхаа ажлуудыг хийж гүйцэтгэж байсан юм аа. Мөн үүнээс гадна угсаатны судлал эрдэм шинжилгээний суврал бичиг 1959 оноос эхлээд одоо хүртэл 27 ботоор хэвлэн нийтлж энэ дээр Монголын угсаатны судалгааны үр дүнгийн асуудлуудыг хэвлэн нийтлсэн болно. Монголын угсаатны зүйн судалгааны чиглэлээр манай салбар гадаадын эрдэмтдтэй хамтран ажиллаж ирж байна л да. Тухайлбал 1949 онд Монгол зүйлтийн ахлын угсаатны зүйн хурсан эксэмдийсэж ажиллаад энэ дээр бол орчин талаас Вьетнам оролцож Монгол улсын монголчууд гэдэг бүтээлийг гаргасан явдал бол тухайн үед бол маш үнэтэй хувь нэмэр болсон гэж хэлэх боломжтой. Мөн 60-аад оны сүүл үе гэхэд Монгол зүйлтийн түүх соёлын хамтарсан судалгааны ажил эхэлсэн явагдсан. Энэ хамтарсан экспедисээр бол Виктор ба Жуковский, Ришт Пахутугээд энэ Монголын угсаатны судлаачид бол хамтран ажиллаад тодорхой хамтын бүтээлүүд нэгэн сэдвэд зохиолуудыг бол гаргасан бас нэлээд амжилт гэж хэлж болно. Үүнээс гадна Монголын угсаатны зүйн олон асуудлаар гадаадын эрдэмтэд судалгаа явуулсны дотор жишээлх юм бол Америкийн эрдэмтэн Лэчмор хөдөөгийн нүүдлэмдэрлэсэн фото зураг кинонуудыг бол 1975 онд бол гаргаж тавьсан. Мөн Японы эрдэмтэн Онукагийн малчтын нүүдэл соёлыг жилийн 4 үеэрлэр Арахангай, Өвөрхангай аймгийн зарим сумуудад бол соёлын судалгаа явуулж тодорхой хэмжээний ном бичгийн зэрэгсээр тийм баримтат кино хийсэн явдал бол мөн дэлхийн дахинаа нэгэн амжилтыг үзүүлсэн гэж бид нэр боддгоо. Үүнээс гадна 1970-ад оноос эхлэн Монголын угсаатны зүйн судалгаанд бол тийм Польшийн нийгэм соёлын судалгааны үднээ судалдаг хандлага илэрч энэ үед бол Польшийн эрдэмтэн Диновский, Сахлович, Шенкевич, Василевский зэрэг эрдэмтэд бол манай оронд ялангуяа ойрд монголчуудын дотор хамтарсан эрдэмтэн байгуулж
мөн олон эдэмжилгээний бүтээлгүүдийн нийтлүүлсэнийг бол тэмдэглэж хэлмээр байна. Үүнээс гадна манай салбар бол дотоод гадаадын судалгааны байгууллагуудтай хамтран ажиллах явдал бол нэлээд өргөжж байгаа. Тухайлбал Оросын холбооны улсын Тува улсын хүмүүнлэгийн судалгааны хүрээлэн, мөн Харьяа болон Бурятын их сургууль хүмүүнлэгийн хүрээлэнгүүд, Япон улсын Шигамужийн их сургууль, Англи улсын Кембрижийн их сургуулийн Монгол дотоод Ази судлалын төв их мэт байгууллагуудтай хамтран судалгаа хийж хамтын бүтээлүүдийг нэлээд нийтлж байгаа юм аа. Мөн үүнээс гадна ард түмний амьдралыг бодит байдлыг хэрийн судалгаагаар зурглан үзүүлэх явдал чухал болохыг харгалзаж бид нэр 1960-ад оноос 90-ад оны хэрийн судалгааны хэрэглэгчүүнийг Английн Кембрижийн их сургуулийн эрдэмтдтэй хамтарч Арван Батоор хөвлөлд нийтлсэн явдал бас агуул явсан чухал судалгаа гэж бид нэр бол үрдүн юм а гэдгийг бол бид нэр бол дэлхийд дахин харуулсан. Ингээд эсэст нь бол эрдэм шинжилгээний үрдүнд тулгуурлаж онлайн шилбэр мэдээлэл хөгждөг учраас зүй харгалзан усаатны зүй нийгэм соёлын хүн судлалын хэрийн судалгааны арга зүйн нэрээс чамбайсч байна. Монгол төмний өв соёлын судалгааны чиглэл бол улам чухал болж байна. Орчин үеийн хөгжлийн явцыг бол тодруулахлаар сүүлийн үед бол манай судлаачд бол анхаарлаа хандуулсаар байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Yes. За болцлоо. Болсон. За. Ачтаа Цэгэнтхан Гуай. Тана үеи нэрдэмтэд дала том гэдэг ажил кесэн. Тэр гурвун бодтэ барвалсан монголын үксатны зүй гэдэг гэдэг дэктермөт дэгэт ном гэдэг номо удачиган маднде. Очень большая помощь. Тагат, Сагару попросим немножко сделать резюме. Саклара Мирзаева, она баха нердинтедна. Дорогие коллеги, добрый день. Позвольте мне вкратце зачитать перевод доклада. Я Цыренхан Гуай. Я прочитаю аннотацию и краткие выводы этого доклада. Цель доклада – осветить основные итоги этнографических исследований в Монголии. Основой для этнографических исследований явилось появление профессиональных ученых в конце 50-х годов, развитие исследовательских методологий и формирование главных направлений исследований в это время. С середины 60-х годов появился новый подход к этнографическим исследованиям и инициировалось исследование эволюции традиционной кочевой скотоводческой культуры в Монголии. В этот период стали появляться работы по культурной антропологии, и кочевая культура и обычаи того времени описывались формально, с выделением исторического периода. Анализ работы этого времени позволяет сделать вывод, что методология основывалась исходя из того факта, что реальность жизни основана на исходном материале и остается этнокультурным фактом, который никогда не теряет свои ценности. В течение последующих десятилетий основным направлением монгольских этнографических исследований являлись изучение образа жизни монгольских этнических групп и выявление причин культурных и этнических изменений. Активно проводились этнографические исследования по таким темам, как животноводство, кочевые обычаи, поселения, жилища, пища, молочные продукты, одежда, семья и брак, религия, ремесла и фольклор. И в результате Цыренхан Гуай приходит к выводу, что в настоящее время происходит развитие теоретических исследований, основанных на достигнутых ранее научных результатах.
Полевые методы исследования этнографии, социальной и культурной антропологии становятся все более сложными, а область изучения культурного наследия монгольского народа приобретает все большее значение. И я просто хотела назвать некоторые имена, которые упоминал Целинхан Гуай. Это ученые Цевен, Перле, Нацикдорч, Сукбатр, Гонгр, Бадрых, Ринчин, Ядмсурын, Цевиль, которые работали в начале становления института. И так, после... Значит, уже более современные ученые – это Бадмхатн, Церинхан, Батмусн, Аюш, Тангат, Дисан, Мансалма, Жамсаран, Менис, Лхагласурын, Гантоктух, Золбайр, которые занимаются этнографическими исследованиями. И также Церинхан Гуай говорит о журнале «Оксатн Судлых», который выходит с 1959 года, вплоть до настоящего времени уже 27 томов вышло. Также Целинхан Гуай упоминала и советских ученых, которые занимались исследованием этнографии монгольских народов. Это Вяткина, это Викторова и Кочешков, который написал работу по декоративному... Целинхан Гуай называла. Угу. По декоративному прикладному искусству монгольских народов. Далее упоминался американский ученый Латимор, который в 1975 году снял несколько документальных фильмов о жизни в Худоне. Японский ученый Онука, который тоже снял жизнь кочевников в Аймагах, Овархангае, Байнхонгур. И в конце Целинхан Гуай говорит о, в принципе, перспективах развития этнографических исследований в Монголии, о том, что с 1985 года сектор этнографии развивается. В принципе, он в процессе изменений входит в разные секторы. Например, с 1995 года под руководством профессора Церинханд он расширился и с 2006 года начал работать как отдельный сектор под названием отдел этнографии. Были разработаны такие темы, как монголчудн, урук, турлин, токтолцо, установление происхождения монголов, дисана, улумчил, гар, урул, это прикладное искусство, традиционное прикладное искусство, отхунбатр, традиция кочевания, кочевого образа жизни скотоводов. Все эти темы разрабатывались как раз в рамках под эгидой института. Далее были выпущены такие работы, как древняя и средневековая культура и традиционный уклад монголов. Затем работы Биликта, ранее монгольские племена. Бум Очера, Устурин Хунсутлин Онлен Уде. Это введение в теорию политической политологии. Работа Отхунбатра, Монгулчудн Оршулган Зануль, это погребальные обряды монголов и другие труды. Начиная с 2008 года, этот этнографический отдел вошел, был отделом антропологии, как бы расширенная тематика, и в настоящее время он называется Уксатны Султаны Салбар, это отдел этнографии. Я вас очень нервничаю.
Асуду дәхлі сұртын. Асуду дәхлі. Вопросы, пожалуйста, к Теренхан Гуай, коллеги. Можно мне задать вопрос? Мой вопрос такой, Теренхан Гуай. Расскажите, пожалуйста, как сейчас проводятся полевые исследования наших этнографов, коллег?